Бас аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийн тухай хууль орж ирсэн. За мөн одоо барьцаалн зээлдүүлэх гэдэг энэ хуулиуд орж ирж байна л да. Тэгэхээр энийг цогцоорноос шийдэх шаардлагатай. Эдийн засгийн байнгын хорооноос үүрэг даалгавар өгсний дагуу санхүүгийн үйлчлэгээний тухай хууль боловсруулагдаад одоо удахгүй улсын хурлд өргөн баригдах гэж байгаа. За санхүүгийн үйлчлэгээний тухай хуулийн төслөөр бол эдгээр бүх одоо зохицуулалтыг тусгасан ийм одоо хууль орж ирнэ. Тэгэхээр энэ хуулийг орж ирсний дараагаар энэ олон одоо жижиг хуулиудыг бас хамтарч одоо хилцэх нь зүйтэй баха. Одоо тус тусад нь бол хилцээд бол үр дүн байхгүй. Жишээлхэд санхүүгийн үйлчлэгээний тухай хуулиар бол тэр санхүүгийн байгууллагын үйл ажиллагааны төрөл, за зах зээлд үзүүлж болох тэр эрсдэл гэдээ маш олон зүйлийг тусгасан, цогцоор нь тусгасан ийм хууль байгаа. Тэгэхээр Ломбардын хувьд бол нэг дөрвөн үндсэн одоо асуудлыг нь шийдвэрлэх шаардлагатай. Нэг нь одоо зээлийн хүүгийн дэд хэмжээг эрх бүхий байгууллагаас тогтоодог байх, барьцаа өрөнгийг зах зээлийн үнээр нь үнэлдэг байх, за барьцаа өрөнгийг зарж борлуулахдаа зээлдэгчтэй зөвшөлдсдөг байх, аюулгүй хадгалах гэсэн ийм зүйлүүд бол яа харахгүй энэ барьцаалн зээлдүүлэгтэр гарч ирээд байгаа. Тэгэхээр миний санал бол энэ санхүүгийн үйлчлэгээний тухай хуулийг орж ирэхээр эдгээр хуулиудаа нэгтгэхэд бас хилцэх нь зүйтэй байхаа л гэж бодчих.